Мөнгөн мэдээл энэ төлөө манай Бундмаа одоо барилгаж байгаа. Манай тун сараах юм шүү дээ. Нэгэл. Дээр нь урж байгаа юм уу? Өвчгээ сайхан амарсан бол таа гэх. Тэгээд Бундмаа нэг хэлчихээ. Цаашид Дээд үндэс мэт хэсэг. Дайж байгаа тийм дуулгасаад үү, тэ? Санаа амсаж байна. Сайхан унтж амссан юм шиг байна. Тийм байна. Тийм. Бундмагийн араас зэрэгцэд манай цагаанаа гарах байгаа. Манай тийм суугаад байна шүү дээ. Цагаанаа бол амралтаа бол амарч байгаа. Циран тэ хайж суугаад. Циран чи гавьяа тохоос. Тэ. Циран га махан гавьяатууд маань. Бундмаа гавьяат ус. Ус гавьяат уу юу? Маас гавьяат ш. Тийм. Оо за за бун гавьяатууд. Харин хэрэг юм бэ? Манай амтс чинь юу да баатар ус тээ. Усын баатар тээ. Нөгөө юу усын баатар тээ. Дүр баатар. За энэ жил нэг эмэгтэй анхны ус дэлхийн авраг гарч ирэх юм баа үз тээ. Өнгөрсөн жил эрэгтэй аврагтай бас. За ерөөл утга шээ. Хүчээж үзээрэд яг. Нөгөө Франц гарч ирсэн. Үзэх үү? Тээ энэ Франц. За энийгээр одоо ингэж Go in just get a good. Semifinal.